улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 4 сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 1 сарын 7-8-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороон шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед шүүхийн ерөнхий зөвлөл болон сахилгын хорооны шүүгч бус гишүүнийг улсын хурлаас нээлттэйгээр нэр дэвшүүлж томилгооны сонсгол зохион байгуулж томилох түүнчлэн улсын дээд шүүхийн шүүгчд нэр дэвшигчийн талаар улсын хурл танилцах сонсгол зохион байгуулдаг байх санал дэмжигдсэнтэй холбогдуулан нийтийн сонсголын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан хэлэлцүүлсэн болно. Байнгын хороо 2021 оны 1 сарын 13-ний өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед гишүүдээ санал гараагүй тул улсын хурлын гишүүн, ажлын хэсэг ахлагч инквайр Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 цаасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гомын санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын шүүхэн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан боловсруулсан нийтийн сонсголын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.